За ер нь бол нийт нутгаар одоо ойрын 30 жил ороогүй хэмжээний цас хурд унтас орсон. За энэ нь бол одоо шар усны үерийн эрсдлийг бол 2-3 дахин нэмэгдүүлж байна. За нийслэл Улаанбаатар хотын хувьд бол шар усны үерийн түвшин бол нэн одоо аюултай түвшинд байна гэсэн ийм судалгааг бол мэргэжлийн байгууллагаас гаргасан байна. Энэ юутай холбоотой вэ гэхээр мэдээж хэрэг энэ олон жилийн дунджаас маш их хэмжээний цас орсон, хурд унтас их орсон 2-3 дахин одоо их цас халиад оршин үүссэн нөхцөл байдалтай. За энэ нь одоо хайлж мөн одоо уулын одоо энэ өрөөнд одоо цас өстэй нийлж хэмжээний одоо цас хайлснаас үүдэн шар усны үе болох эрсдэл маш өндөр байна л гэсэн үг. Тийм учраас энэ шар усны эрсдлээс өршлөн сэргийлэх зорилгоор бол нийслэлийн захирагчийн албанаас болон нийслэлийн онцгой комисс холбогдох байгууллагаас бол холбогдох арга хэмжээнүүд авч ажиллаж байгаа. Энд бол халиад оршоо одоо зөөвөрлөх тийм ээ их хэмжээний цас хонгор цасыг бол одоо аюулгүй газар, урсгалтай газар байршуулах зэрэг хайрга эс сувг шуудууд татах гэх зэрэгээр бол нэлээдгүй ажлуудыг хийсэн байгаа. Энэ 4 дугаар сарын хувьд бол нийт нутгаар дуулаарч шар усны одоо эрсдлийг бол нэмэгдүүлнэ гэсэн ийм мэдээлэл бол одоо мэргэжлийн байгууллагаас өгч байгаа. Тэгэхээр ер нь бол сая өчигдөр нийслэлд орсон цас нэлээд бас шар усны үерийн эрсдлийг бол нэмэгдүүлсэн. Энэ юу гэсэн үг вэ гэхээр өглөө орсон цас маань бол үдийн алдаад үдээс хойш бол хайлж за өчигдрийн байдлаар нийслэлийн онцгой байдлын газарт бол нийтдээ 23 удаагийн дуудлагаар бол манай нийслэлийн онцгой байдлын газрын албаагчд дүүргийн одоо онцгой байдлын хэлцээ албаагчд гэдэг усны барилга байгууламжийн газрын албаагчд бол одоо ажилласан байгаа тийм ээ. Энэ бол ажиллаж одоо тухайн одоо эрсдэлтэй газруудад одоо ус оруулах сувг шуудууг одоо янзлах за мөн одоо зарим нэг айл өрхийг нүүлгэн шилжүүлэх ийм ажлыг зохион байгуулж ажилласан. Тэгэхээр нийслэл Улаанбаатар хот бол эрсдэлтэй бол халиад оршины эрсдэл 33 байршлал байгаа. За энэ нь бол голцоо нөгөө өмнө нь одоо ер нь бол хангуул за Сүхбаатар, Чингэлтэй, Цонгойрхон, Баянзүрх за мөн Налайхт орно нэлээд эрсдэлтэй орж байгаа. 500 орчим ийм зөвшөөрлгүй газар болсон айл өрхүүд байгаа. 1900 орчим одоо айл өрхийг бол одоо маш эрсдэлтэй газар байгаа учраас нүүлгэх тухай газрын цагдаагийн албатай хамтарсан онцгой байдлын албаас хамтарсан одоо хүмүүс одоо юм мэдээллийг бол хөргүүлсэн байгаа. Тэгэхээр энэ юу гэж хэлж байна гэхээр зөвшөөрлгүй газар буучаад тэгээд мэдээлэл хуцаахад бид нар нөхгүй гэдэг ийм одоо асуудлыг яриад тэгээд энэ асуудлаа бол одоо өөрийн зөв мөт гэж ойлгож ингэж бол одоо төрийн байгууллага зарлал өндөр бэрхшээл учруулж байгаа нь бол эргээд одоо эрсдлийг бол одоо илэм ихсэж байгаа. Нүүлгэн шилжүүлэхдээ ер нь хаашаа нүүлгэн шилжүүлж ийн мэдээлэл өгтөө бас одоо нүүж очих байршил зааж өгч байгаа юу? Тийм нийслэлийн газар зохион байгуулах албанаас бол одоо тухайн дүүргүүдийн одоо айл өрхүүдийг одоо ч газрын зөвшөөрөлгүй болон за маш их эрсдэлтэй байгаа айлуудыг нүүн шилжүүлэх нэгж талбайнуудыг бол гаргаад өгсөн байж байгаа. Харамсалтай нь иргэд маань бол сайн дураараа нөөхгүй ийм л одоо нөхцөл байдал бол бий болчиход байгаа. Тийм учраас энэ асуудлыг бол хаагнаас нь зохион байгуулаад аль болохоор ойлголцоол бас нүүх зөвшөөрлөө өгсөн айл өрхүүд бол бас 100 орчим айл өрхүүд бол байгаа. Тэгээд ингээд тухайн одоо зөвшөөрсөн өсөлт очиж байрч суурьж байгаа айл өрхүүд бол байгаа. Дээрээс нь одоо манайхан бас өрсөн сэргийлэх одоо ажлаа өөрсдөө бас хийх хэрэгтэй. Тухайлбал айл өрх яах ёстой вэ гэхээр мэдээж хэрэг тэр үер орж ирэх болзошгүй газруудад одоо сувг шуудуу татах мөн одоо шуудаа элсээр одоо хамгаалт хийх ч гэдэг юм уу эдгээр ажлуудыг бол зохион байгуулах бүрэн боломжтой юм байна. Гэтэл одоо зарим одоо айл өрхүүд бодит байдал дээр очиод харахад ямар байна вэ гэхээр зургтаа үзэл байж байна. Тэгээд манай энэ хажуу айл одоо юм хийгээ хаад бид нар одоо юм ийн гэж юу бах вэ гэдэг. Ингээд бүгдээрээ л эрсдэлтэй мөртөө бие биенээ харах чинь гэдэг юм. Иймэрхүү байдлаар асуудал хандж байгаа учраас эрсдэл маш өндөр байна. Хамгийн гол нь энэ эрсдлийг бууруулах энэ шар усны үерээс одоо эд хөрөнгө одоо эрүүл мэндийн амнасаараа хөрөл багтаа даван тулганд бол иргэдийн мань оролцоо маш их чухал байгаа маа гэдгийг бас онцлжлмээр байна.
1900 орчим айл өргөтөл мэдээлэл хөрвүүлээд байгаа гэж. За энэ бол баг нийтлэл Улаанбаатар хотын хэмжээнд төвийн хэмжээнд байгаа нийт хэрэгцээтэй айл өрхийн тоо гэсэн үг. Бүгдэнд нь хүрэгчээд байна гэсэн үг. Газрын алба, цагдаагийн алба, онцгой байдлын алба хамтраад. Тэр эрсдэл бүхий одоо байршлууд хороо айл өрхүүд дээр бол хөдөлгөөнт одоо дуут дохиогоор бол улсын сэргийлэх ажлыг зохион байгуулж манай нийслэлийн онцгой байдлын албаагчд тухайн одоо хүн олноор цугладаг. Дээрэс нь яг тэр эрсдэлтэйгээ тогтоогдсон газруудаар бол ингээд нүүх дээрээс нь урьдчилан сэргийлэх ийм ажлуудыг зохион байгуулж ажиллаж байна. Шар усны үерээс урьдчилан сэргийлэх эрсдлийг бууруулах зорилгоор бол шар усны үерээс урьдчилан сэргийлж урьдчилан хамгаалъя гэдэг. Энэ аяныг бол өрнүүлээд видео ашиглаар зураг тооцоог зохион байгуулад ингээд ажиллаж байгаа. Энэ бол бас тодорхой хэмжээнд хүмүүс мэдээлэл өгч байгаа. Ер нь бол улсын онцгой комиссийн түвшинд онцгой байдлын ерхий газрын түвшинд бол улсын шар усны үерээс урьдчилан сэргийлэх ажлыг бол нэлээд далайцтай улсын хэмжээнд зохион байгуулж ажиллаж байна. Дэлхийн нийтийн дулаар гэдэг бол хүн болгон одоо дэлхийн нийтээр одоо хамгийн дэлхийн нийтийг түшээж байгаа асуудал байгаа. Тэгэхээр энэ нь бол Монголыг тойрохгүй гэсэн үг шүү дээ. Тийм учраас дэлхийн олонч нөхцөл үндэсний байгууллага одоо Японы засгийн газар за дэлхийн хөгтийн ивэг сан гэдэргээд дэлхийн зүүн лан зам маш олон байгууллагууд бол энэ дээр бол Монгол улсын эрсдлийг бууруулах тал дээр бол анхаарал тавьж ажиллаж байна л да. Тэгэхээр шар усны үер гэдэг маань бол мэдээж хэрэг Монголын одоо улиралд ерөн дэлхийн нийтэд байдаг хаврын одоо улиралд одоо тухайн одоо өвөл орсон их хэмжээний цас халиад башин хайлах мөн одоо уулын үер устай нээлж одоо хайлах энэ байгалийн үзэгдлийг шар усны үер гэдэг юм. Ер нь бол үндсэндээ бол үерийг бол үндсэнд нь шар усны үер, за уулын буюу өрөөнд үер, за одоо яг борооны улирлын одоо борооны одоо үер буюу одоо ингэж үндсэнд нь бол 3 оож байгаа. Тэгэхээр бол их хэмжээний цас орж огцом дулаарсны үүдэх энэ байгалийн үзэгдлийг бол шар усны үер гэж байгаа байхгүй. Эрсдэл өндөр байна, ялангуяа нэг аюултай гэдгийг бол тогтоогдсон байгаа учраас эрсдлийн түвшин өндөр байгаа энэ нөхцөлд бол манай иргэд аль болохоор тэр бидний өгсөн байгаа тэр мэдээллийг хүлээж аваад боломжтой одоо тэр байршид очиж нүүх шаардлагатай. Дээрэс нь эрсдлээс урьдчилан сэргийлж одоо өөрсдийн гэр орон хашаа байшин тойрол цог шуудууд татах одоо хамгийн наацхийн арга хэмжээнүүдийг авах. Ялангуяа одоо энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр олон нийтийн мэдээллийн хэрэгслэр явж байгаа мэдээллийг шуурхаа авах, цаг агаар мэдээллийг байнга хүлээж авч мэргэжлийн байгууллагуудад зохицож зөвлөг хэрэгжүүлж ажиллаарай гэж өөрсдийнхөө эрүүл мэнд одоо гэр бүлийнхээ аюулгүй байдлыг эрсдлээс урьдчилан сэргийлж хамгаалаарай гэж уриалмаар байна. Тэгээд нийслэлийн онцгой байдлын газраас шар усны үерээс урьдчилан сэргийлж урьдчилж хамгаалъя гэсэн одоо аяны өрнүүлж байгаа. Энэ аянд одоо бас нэгдэж хамтарч ажиллаарай гэж хэлмээр.